хамтдаа түр хурсаар аялцгаая.
Яна нэгдэн үлэг. Дэлхийн монголчуудын амжилт радио 88.3. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Нандин Дурсамж бүтээгч Tinker Travel. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч MCS Coca-Cola компани. Нэвтрүүлэг хөтлөгч хас мууги ирлээ нөмөн Дэлхийн монголчуудын амжилт радио 88.3. Сүлтөр улаад ал татвар хэрэг гэчээ юм. Ямар амир үгтэй би те. За энэ гардэн сэтгэл бичлэр бол тэр нь 18 градусын алтан сүлтөр мэ. За ер нь үн үеийн одоо улаачдын зүгээр ер нь бай болсон сүлтөр бичсэн шүү. За бүр тэр чигээр алтартай. Би ч одоо ирмэг мэрмэгний юм болов гэж бодсон ч юм. За тий. Тоо энэ ч одоо ингээд энэ чигээрээ цул алт гэсэн үг шүү. Алт те. Ямар амир юм бэ? 48 сая фунтын үнэтэй шүү дээ. За тэгэхээр энэ нэг бүтээлсэн юу одоо уран бүтээлч хөө одоо юу хөө дээ. Маурисио Кетланд ч нөхөр. За Америк нэгтээ энэ суултур. Аа за. Тийм. Трампын суултур ч гэж нэг хэлдэг гинэ. Оо за. Тийм тийм. Тэгэхээр энэ Их Британий ерөнхийлөгчид тасан визний чиглэлийн төрсөн гэр Английн Оксфорд ширийн Бленхэм ордонд төрлөсөн байсан байт. Тэгээд тэнцэнэс навтад. Тэгээд энэ нь нөө 39 настай Джеймс Джими Шин гэдэг нэртэй нэлээд одоо өвгийн нөхрийг шалгаж ирсэн юм байна. Аха. Тэг. Яг л энэ нь шалгах уус юм бол энэ нөхөр чинь өмнө нь бас үндэсний морин уралдаан үзэж 100 мянган доллар одоо фунтын үнэтэй дэмжих хэмжээний түүхэн туршилт хийж болгоолж байна. Тэгээ тэрнээс болоод 17 жил ялсан. Тэгээ ялсан. Шорон суужсэн. Тэгээд их хөөрөлтөө хайтаад байгаа юм байна. Тэгээд одоо хэргийн шүүх хурд 2025 оны 2 сард болно гэж байгаа байхгүй юу? Хааж үзсэн болов уу? Тийм ээ. Яг л тийм бол. Шалгах юм байна. Тийм дөрөв жоохон болдог. Оо хөө. Тийм жоохон болдог. Ийм балай хэрэг болчиход байгаа. За тэгээд энэ Дөрөнгөгийн шүүга нэвтрүүлгийн хэсгээс сонслоо. Та Дэлхийн монголчуудын MBL радио 88.3-ыг Увс аймгийн төв Улаан Гомготод 88.3 давхмаар сонсорой. Нөгөө тал нэвтрүүлгийн хэсгээс. Хөрхөн нөгөө зоригтой гэх юм уу хайж мэддэггүй амьдтай нэг бол кола. Тийм. За коло бол одоо уутан, уутан амьтад гэдэг хэлбэрээр байдаг. Коло бол асар сонирхолтой. Ер нь нэг тийм бас экологийн бүтээгдэхүүн, хөдөлгөөний бүтээгдэхүүн гэж хэлж болно. Коло яадаг гэхээр одоо эколиптэд одоо гал энэ тааны төрлийн багчаар хаолдаг. За энэ чинь өөрөө бусад амьтдад хор واخгүй үү, тийм. За коло бол яг энэ нийгмийн гээд нөгөө загтдаг тийм зориулагдсан. За тийм учраас амьтад идэхгүй. Эмтэд идэхгүй яа гэдэг чи хор учраас бас нэг онцгой хорог байгаад байдаг тийм хор идээд ингээд дээрэс нь кологийн бас нэг онцгой зүйл бол тарихтайгаа ингээд биеийг нарцуулахад өвхтэн амт дотор хамгийн жижиг тарихтай амт өөрөөр бараг нэг сэтгэх чадваргүй зүгээр тэнэг байгаад амьддаг чинь амт зарим юм зүйлдэд байдаг тийм а тархин жижигэн юм жижигэн байгаа учраас их их цагийг унтаж өнгөрүүлдэг гэсэн чи тийм тийм яг модон дэр гарч ял унтаал ээж гэдэг 20 цагийг өнгөрөөдөг унтаж өнгөрөөдөг гэж байна тийм
маш удаан нөгөө идсэн хоолнгоос хорохгүй тий. Бид хоолоо чингээгч их удаан удаан байд юмаа л та. Тэр чигээд удаан ингээд нөгөө бодис солилцоод очихрас утаа ингээд өндөртэй энергийн нөгөөл байгаад энерги нөгөөл байж байгаа ийм төрлийн юмтай байгаа. За тэгэхээр энийг хамаарат энэсээ хамаарат коло болох айж мэдхэд мартсан гэж хэлэхэд бол болно. Хүн юмс айдаг. За ингээд одоо хүмүүс тайсан ер нь бол айн гэж бас тийм мэдрэмжээс дараг алдсан гэхдээ бол яг тэгвэл хортой учраас амьдд идэхгүй байгаад шүү дээ тий. Тэгэхээр ингээд тэгэхээр бүр ямар айж мэдхгүй болчод энэ дээ. Өөрт нь аюул занал ирнэ гэдэг нь мэдхгүй тийм учраас тэгээл бүр нэг юм даам гарсан байх юм шиг байна тий. Тэрэлс нэг ихтэй нэг модон дээр өнгөрөөд өгчс модноос очиад хин аглах юм тий. Тэгээд аглах үс ах уу ийм амьдд байна. Маш онцгой. Маш онцгой юм навчаар л холдог. Тэгээд тэрнээ ингээд олон жилийн турш басан зохицуулсан төрлийн юм амьдд байдаг тий. Харин тий. Нөгөө тал нэвтрүүлгийн хэсгээс хүрлээ. Дэлхийн монголчуудын МЖЛ радио 88.3. Дэлхийн монголчуудын МЖЛ радио 88.3-ыг Булган аймгийн төв, Булган хотод 88.3 давхраар сонсоорой. Дэлхийн монголчуудын МЖЛ радио 88.3 энэ цагийн онцлогтой хүргэе. Дарихийн радиатор сервис нь бүх төрлийн автомашины чанарын шаардлага хангасан радиатор худалдаалд суурилуулж засварлаж орон нутгийн унаанд хүргэж өгнө. Мөн air conditioning баталгаатай цэнэглэн утас 80TT 20TT 80TT 20TT. Туслан гэр хорооллол хөдөө аялахта ая тухта бионоло суултуур майхна худалдаж аваарай. Мөн шоу арах хэмжээ надамда цэвэрхэн бионоло түрээслэрэ хаяг максималик дэлгүүр 32-ын тойрог бүрт төв цайз 16 наран тул захуудаар худалдаалж байна. Утас 94T4TT70 94T4 70 55. Хямдууны тогтоогч сити молл электрон барааны их дэлгүүрээс хүлдэгчийн ердөө 370 мянган төгрөгт урьдчилгаагүй хүүхдийн шимтгэлгүй аваарай. Утас 7575 7599 7575 7599. Тиранава брэнд нь хавар олон зуны загваруудтай 50% хүртэл хямдрал зарлалаа. Мөн джинс өнгөний 2 дахнаас 50% хямдралтай. Хаяг 3 4 дугаар хороолол 8 гих дэлгүүр. 13 дугаар хороолол 8 Allmart, Надам Центр, Хамгуул дүүрэг. Дэлхийн монголчуудын МЖЛ радио 88.3 энэ цагийн онцлогтой хүрглээ. Зартай холбоотой дэлгэрэнгүйг 77.1940-ийн дугаараар лавлно. Та Дэлхийн монголчуудын МЖЛ радио 88.3-ыг Хөвсгөл аймгийн төв Мөрөн хотод 88.3 давхраар сонсоорой. Зөвлөгөөгөр аялал зориулж ухаалаг гар утсаар хэрхэн бэлдэх талаар зөвлөгөө хүргэе. Мэдээж хамгийн чухал нь гадна хамгаалалт. Тэгэхээр дассан газрын дагуу зөвлөөн гэдэг шүү, тийм. Бид нар яг одоо тутамд утсаар хэрхэн аюулгүй байх аргаг бол мэднэ. Гэтэл аял зугаарч явхад гар утс гараас мултар мунах үе байна. Амаргааш нь бороонд орчиж мэднэ. Тиймээс эдгээр зүйлсээс хамгаалахын тулд тусгаар зориулт бүхий нэмэлт хэрэглүүдээр тонглох шаардлагатай байдаг. Тухайлбал, цохилт болон бусад механик эмчилгээ хамгаалах гэр, дэлгэц зургадах болон зарим тохиолдолд хагархаас хамгаалах шилэн наалт. Ус нэвтрэхгүй цүнх байхад ямар ч байсан аяллийн дурсамжаа хадгалсан зурагтай, бүрэн бүтэн уттай босч ирнэ. Утас хийснээс өштэй. Mobicom-ийн Mobicom-сигмент вебсайтаас 30-ын хугацаатай 60 гигабайт дата багцыг 60% хямдар буюу ердөө 24,000-аар худалдаж аваад аялалтаа гарахыг зөвлөе. Мөн 7-р сард 60 гигабайт дата авсан 7 хүн 9 сард болох Пуужин баяраа тоглолтын хот талбартаа болох боломжтой. Дата зөвлөхөг Mobicom-оос хүргэлээ.
Улсын нийслэл Улаанбаатар хотод 18 цаг. Танэд бай аппликейшнээ татаад тоглоом бэлтгээс нь таавар оролцоод iPhone 15 Pro утасны ялагч болоорой. NetBait боломж бий. Хамтран хотын гудамж талбай болон